За сайн байцгаана. Өнгөрсөн шөнө Дональд Трамп маш том бөмбөг дэлбэллээ. За энэ үгээр бид нар өмнөх контентуудаар ярьж байсан тийм. Америкийн нэгдсэн улс бол тарифын тэнцвэржүүлэлт тавина. Үүнийгээ 4 сарын 2-ноор бол хийгднэ. За үүндээ Мексик, Канада эдэрт бол хугацааг ошлуулсан байгаа. Эднэр бол шийдэгднэ гэдэг зүйлийг ярьж ирсэн. За энэний дагуу Дональд Трамп дэлхийн худалдаан дээр маш том эргэлтийг хийлээ. За тэгээд манай Трамп ерөнхийлөгч маань юу ярьсан юм бэ? За нэг юм. Худалдааны хилцэл бол юм байна. За ингээд энэ бизнес эрхлэгчийг харуулад. За одоо нэг барьж байгаа зүйл нь. За энэ ийм үзүүлсэн байж. За энэ тарифын одоо нөгөө экспорт импортын татварыг л одоо харуулсан ийм хөснөгт үйж байна. Нийтдээ бол Трамп яг энэ хурлаараа 60 улсад тариф оногдуулсан. Аимшигтай их улс гэсэн. За яагаад ийм юм тавьж байгаа юм бэ? За энэ зургийг нь хэдүүлээ. Үзээ л та. За одоо энэ байна л та. За эхний хөснөгтөд байгаа хамгийн их татвар оногдуулж байгаа улсууд гэж. За Хятад байна, Европ улсууд байна, Вьетнам, Тайвань, Жапон, Энэтхэг, Солонгос, Таиланд, Швейцар, Индонез, Малайз, Англи гэдэг. Тэгээ South Africa гэдэг. За эдгээр улсууд бол орж ирж байна. За эндээс хамгийн өндөр тариф оногдуулсан улс чинь Камбож улсад бол 49% тариф оногдуулсан байна. За энэ уртл нь юу вэ гэхээр энэ хараа. Энэ улсууд одоо хүртэл Америк бараа экспортлоход авдаг татвар. Жишээ нь энэ Камбож улс 97% татвартай. Жишээ нь Америк Камбож улс руу бараа нийлүүлэнгүүт 97% татвар авчдаг гэсэн үг байна. За Хятад бол 67% гэдэг ч юм уу. Тэгэхээр Трампын өнцгөөс хэдүүлээ зүгээр сонирхоод үзье л дээ. За Трамп яг ерөнхийлөгч болоо. За зүгээр ер нь байхад хоёр зүйл харагдсан. Нэгтгэл энэ. За энэ хараа. За бид нар энэ асуудлаас ярьж ирсэн. Ер нь бол Америкийн зарим нэг том хотууд бол зүгээр л юм хар тамхинд аживдсан. Хүмүүс нь гудамжиндаа унтаад нэг юм зомби болцсон. Ийм зураглал. Хоёр талдаа хоёр дахь нь маш их ажлын байран дээр Латин Америкчууд ороод ирсэн. Ажлын байрыг булаацсан, иргэдэн орлогогүй болж уу. Ер нь бол нэг юм сүрж байгаа зураглалыг харуулсан байж. Тэгэхээр Трамп бол өөрөө бизнесмен хүн. Бизнесмен хүн юу харсан бэ гэхээр нэгдэж Америкт ашигтай байх хэвээр. Бизнес гэдэг бол хоёрдож яах вэ? Иргэд маань ажилтаа байх хэвээр. Тэгэхээр гадныхаа орж иж манай ажлын байрыг булааж, дээрэс нь бидний хэрэгжилж байгаа бараг бусад улсууд нийлүүлж, нийлүүлэхдээ яг өөр улсуудад үйлдвэрлэж. Жишээ нь Япон Toyota гэдэг машиныг Америк руу экспортлохдоо Мексикт үйлдвэр байраар Мексикээс Америк руу. Яагаад Японоос хэтэрхий холдоод байгаа? Тээврийн зардал өндөр байгаа учраас зүгээр Мексикт нь үйлдвэрлээд хажуунаас нь нийлүүлж гэдэг ийм бодлоор байна. Тэгвэл Трамп юу яриад байна гэхээр энийг манад үйлдвэрлээд манад зарлалтаа. Яагаад Мексикт үйлдвэрлээд яагаад вэ? Манад заргаж байгаа бол манай иргэдийг ажилуулад тэгээ манай иргэдэд зарлалтаа гэдэг санааг л гаргаж ирсэн. За тэгвэл энэ татварыг харъя л та. Одоо жишээ нь Хятад улс Америкээс бараа авахдаа 67% тариф оногдуулж байна. Сая Америкийн нэгдсэн улс Дональд Трамп маань 34% тариф оногдуулсан. За өмнө нь болохоор 20% татвар оногдуулсан маа шүү дээ. Бид өмнө ярьж ирсэн тийм. Хөнгөн цагаан, ган эдэр дээр дээрээс нь 20% тариф оногдуулсан. За 34%-ийг нэмэхээр нийтдээ 54% тариф оногдуулж байна. Тэгэхээр 67%, 54% гэдэг чинь ер нь бол баг тэнцвэрж байна гэж үзэж байна. За энийг яагаад барих болсон бэ гэж. За энийг харъя л та хэдүүлээ. За энэ Америкийн нэгдсэн улс бусад улсуудад байдаг худалдааны тэнцэл юм байж байна. Жишээ нь Америкийн нэгдсэн улс 2024 оны байдлаар Хятадтай хийж байгаа худалдаан дээр хараа 270 тэрбумын хасагтай гардаг. Мексик улс жишээ нь 157 тэрбумын хасагтай гарч байна. Америк гэсэн үг шүү дээ. Вьетнам 115, Ирландд 80 тэрбум, Германд 76, Тайвань 67, Япон 62, Хойд Солонгос 60, Канада 54 гэдэг ингэ явж байна. За дараа нь Таиланд 41 гэдэг. Ер нь бол Америк бүх улсуудтай хийдэг худалдаан дээр цэвэр хасагтай гардаг. Зүгээр ингээнээр жишээ авъя л та. За энэ Америк гэдэг бол Монголын хувьд бол жишээ нь оюутлогоо бодчихъя л та тийм. За оюутлог бол маш том компани. Тэнгүүд энэ дээр маш олон
жижиг компаниуд одоо ажил хийж хөдөлмөрлөж мөнгө олдог тийм үү? Монголд эдийн засаг. Тэгэнгүүт оюутлогын хувьд бол аль нэгэнд ашигтай байх хэрэгтэй. Оюутлого бол тэднэрт бараа бүтээгдэхүүн авч ийн, үйлчлэгээ авч ийн, тэрэндээ зарласан төлбөрөө төлж байна. Гэтэл энэ компаниуд нэг талдаа бараа үйлчлэгээ үзүүлэхдээ дутуу үзүүлээд эсвэл үзүүлэхгүй мөртлөө мөнгө аваад байна гэсэн санаа гэсэн үг байхгүй. Жишээлбэл гэсэн. Тэгэхээр Америк улс яаж ийн гэж үзээд байна гэхээр бид нар айгүйх та нараас бараа аваад ингээд та нарыг ингээд дэмжиж идэг. Гэтэл та нар яагаад би ингээ манай улс бараа үйлдвэрлээ зарах гэхээр та нар яагаад амар өндөр татвар аваад байгаа. Хятад бол жишээ нь ингэж байна шүү дээ. Та нар манахаас бараа аваа. Манайха бараа өгье гингүүд. Үгүй та нарын бараа хэрэггүй. Бид нар энийг өөрсдөө бий болгох чи эсвэл өөр усаас авчия гэдэг иймэрхүү философиг баримтлаж олон жил явсан. 1990 оноос одоо хүртэл хятадын эдийн засаг огцом өсрөнгөө хөгжиж үндсэн шалтгаан нь ерөөсөө Америк шүү дээ. Америк руу үйлдвэрлээд маш бага бараа үйлдвэрлээд хямдхан бараа үйлдвэрлээд тэргээ нийлүүлж одоо мөнгө олдог. Энэ систем их олон жил явсан. Үүнийг сая Трамп өөрчлөх гэж оролцсон бодол. За энэ тарифыг бид нэр зүгээр харъя те. Энэ дээр харахаар за жишээ нь Япон улс бол Америкээс бараа авахдаа 46% татвар авж байгаа болвол Америк тэрний 24%. Ер нь бол авж буй татвараас нь Америк бол 50%-аар тариф авахар болж байгаа шиг байна. За энэ улсуудад таалагдахгүй байна. Зарим улсуудын юунууд бол энэ шодрог бус байна. Тэ? Ийм юм байж болохгүй. Бид нар хариу арга хэмжээ авнаа гэдэг ингээд нэг юм яриад байна. Би бол баг энэ дээр бол Трампийн талд байна. Энэ бол супер ахгүй. Жишээ нь бид нар Орос руу бараа бүтээгдэхүүн нийлүүлдэг. Хятад руу бараа бүтээгдэхүүн нийлүүлдэг. Бидний гадаад худалдаа юун дээр тогтцсон юм? Ерөөсөө л нүүрс, тэ? Нүүрс, зэс, алт нэгт гэсэн дөрвөн бүтээгдэхүүн дээр л бид нар орлого олдог. Бид нар дотоодоо бараа үйлдвэрлэж болох уу? Боломж бас байна, тэ? Бид нар одоо юу гэдэг юуны гаралтай, малын гаралтай бүтээгдэхүүн хийгээд үйлдвэрлээд, тэ? Гуталцсан юу ч хийж болно бид нар. Энийг Хятад руу аваачаад заръя л. Боломж байгаа. Гэтэл Хятад Монголоос хязгаарч бараа авдаг. Та нар 90-ийн хэлээр гарч үзсэн биз дээ. Эцсийн бүтээгдэхүүн аваад гаргах гэр юу болох вэ? Шууд хураагаад авдаг, тэ? Ийм. Харин барааг бол гаргадаг Хятад. Тэгээ нэг талдаа ашигтай бизнес. За бид нар одоо тэгвэл өнөөдөр юу болж байгаа юм те? Дэлхийн худалдааны баланс дээр зүгээр сонирхол л да. За энэ Монгол улс худалдааны тэнцэл юм л да. 2020-оос 2024 онд. За ер нь бол яг бид нар экспорт нь 7.64, импорт нь 7.31. За тэнцэл бол одоогоор 21 онд бол 33. 0.33 те. Тэр бомын тэнцэлтэй байна. 21 онд хасагтай гарсан юм байна. 22 онд 1.2-ын нэмэгтэй, 23 онд 5, 93-ын нэмэгтэй гарч байна гэсэн. Гэхдээ энэ юутай холбоотой? Энэ ерөөсөө л нөгөө нүүрс дэлхийн зах зээлээр нүүрсний өн өссөн. Бид нар айгүйх нүүрс экспорт учраас ашигтай гарч байгаа боловч хэрэг бид нар байгалийн баялаггүй болох юм бол шууд хасах болж орж ирнэ. Тэгвэл бид нар хаанаас орлого олох? Бид нар шууд дампуурлд орох байхгүй. Тэгвэл 2024-25 оны байдлаар бол нүүрсний өн унжийн худалдааны тэнцэл ерөнхийдөө хасаргуу орох янзтай болсон. Бид нар бүсэж хандлах болж байна. Бид нар өөр юмнаас орлого орох боломжгүй байж байна. Энийг л Америк яаж ийн гэсэн үг. Цохолзуулж энэ дээр гаргаж ирээд биднэрт тэнцэлтэй бай ядахта одоо энэ алдагдлыг тэ Хятадтай хийж буй энэ алдагдлыг 270 тэрбумын алдагдлыг нөхөөл гэдэг энэ санааг бол Дональд Трамп гаргаж ирсэн. За үр дүнд нь юу болох вэ гэж тэ. За хэдүүлээ жишээ нь юуны хашууд хослол дээр ингээд харъя л та. За энэ мэдээллийн үр дүнд евро ийм өсөлтийг бол үзүүлсэн байна. За фунт стерлинг маш мөн адил ийм өсөлтийг үзүүлсэн. Алтны хаш хэдүүлээ харъя. За алт бол дахиж өсөөд бүх цаг үеийн дээд ханшийг 3160 гаргаж шидсэн байж юм дээ. За крипто индексүүд юу болсон бэ? Индексүүд бол маш том болтыг үзүүлсэн. Энэ харж байна уу? Dow Jones. Ер нь бол Америкийн хувьцаанууд унж байгаа, Азийн хувьцаанууд тэр чигээр унж байгаа, Европ унж байгаа. За яагаад ийм уналтууд гарч байна гэхээр за энэ өмнө байсан худалдааны тэнцлийг Америк нэгдсэн улс яасан гэсэн үг. Өөрчлөснөөс болоод нөгөө нөхцөл байдал өөрчлөгдөж байна. Нөхцөл байдал өөрчлөгдөж байгаа учраас Америк руу нийлүүлдэг байсан барааны бүх үннүүд өртөг нэмэгдэж орж ирнэ. Ингэснээр Америкийн үйлдвэрлэгч улсууд за жишээ нь үүдийн General Motors гэдэг компани
түүхийдүүдэд те Мексикээс болон Канадаас авдаг байсан бол эдгээрийн тариф бол өссөнөөс болоод түүхийдүүдийн үн өсөж орж ирснээр General Motors-ын машины босго хүртэл өсөж орж эхэлнэ. Ингээд ерөнхийдөө Америкт инфляц үүснэ. За ингээд давуу талыг энэ Америк юу хараад байна гэхээр хэрв эднэр ингээд тариф оногдуулснараа гаднаас авах бараа авах болохоор Орос шиг те. Орос бол худалдааны хоригт орсноосоо болоод үйлдвэрлэж байгаа бараагаа өөртөө яадаг гэсэн. Хэрэгэлдэг болсон. Гаднаас бараа авч болохоо болоод ерөнхийдөө нөгөө амьдрах чадамж нь өндөрсөж эхэлсэн. Энэ зүйлийг Америкт бий болгох боломжтой нэг талдаа тий бүгд өөртөө үлдээ. Тэгвэл нөгөө нэг харт Америкт татаад годомжгүй хийцгүй байгаа хүмүүс ажлын байртаа болох боломжтой болно гэдэг санаа урт хугацаанд бол гарч ирж байгаа. За богино хугацааны шок бол мэдээж энэ бол эдийн засаг маш том хямрал гарна. За үүнтэй холбоотойгоор хятадын эдийн засаг урт хугацаанд жишээ нь 25 оны үзүүлэлтээр наваад үзвэл 1-2% тий агшилт үзүүлнэ. Ялангуяа Зүүн Азийн улсууд тий Таиланд, Вьетнам, Индонез, Филиппин гэдэг улсууд бол эдийн засгийн маш том агшилт үзүүлнэ. За эдгээр ямар хариу үйлдэл үзүүлэх болоо гэж. Хариу үйлдэл үзүүлж чадахгүй. Яг тэгэхээр эдгээр хүзэр байхгүй тий тавих сөр танах тэгж байгаа болно. За энэ дээр тавьж чадах улс бол жишээ нь Хятад байж болно. Тийм үү? Маш их одоо бараа нийлүүлдэг улсууд байж болно. Японд жишээ нь аваад үзэхэд Японд бол юу байхгүй. Хохирол гарна. Хойд Солонгост бол нэлээд том хохирол гарна. Зүүн Азийн улсууд бол нэлээд том хохирол гарна. Эдийн засгийн ашиглалтууд бол нэг 2-5% агшилт үзүүлэх боломжтой. Эргээд энэ дэлхийн эдийн засгийн өсөлт гэсэн удаашрах юм боломж байна. За тэгвэл Монголд яаж нөлөөлөх юм те? Бид нар одоо энийг харж байгаа. Монголын үзүүлэлт тийм үү? Худалдааны тэнцэл маань Монголдо хасахтаа гарч ирлээ. Яг тэгэхээр бид нар ч гол одоо түүхийдээ нийлүүлж байгаа Хятад улс. Хятад бараа авах болчих учраас үүнээсээ болоод нүүрсний үн унжийн гангийн үйлдвэрлэл зогсож чинь ингэж байна. Шууд бас нөлөөлөх зүүн хойд Солонгост өмнө Солонгостой Монгол айгүйх одоо хүмүүс хараар ажилдаг, скол гэрэтээр ажилдаг. Ажлын байрын хомсдолд орох баг Солонгост. Бид нар Солонгосоос ажил хийх нөхцөл боломж бүрдэж нэлээд цомтголоорч нэлээд олон монголчууд Монголдо буцаж ирэх 90 магадлал 2025-26 онд гарна. Энэ худалдааны тарифын шууд утгын нөлөөлөл гэсэн. Тэгэхээр бид нар энэ худалдааг маш сайн харах хэрэгтэй. Санхүүгийн зах зээл маш том дөрвөлт өгнө. Ам долларын ханш одоогоор унж байна. Хөрөнгөний зах зээлүүд уналтанд орж байна. Урт хугацаанд ажлын байрууд бол хамсдал болно. Юмны үнүүд бол өсөж орж ирнэ. Иймэрхүү нөхцөл байдлууд бол гарах нэ. Тийм учраас та бүхэн энэ мэдээллийг цаашдаа харж бидний амьдрал яаж нөлөөлөх вэ? Би энд бол ямар арга хэмжээ авах вэ гэдгийг анхааралтай харах хэрэгтэй байна. За тэгээд илүү мэдээлэл байвал та бас комент хэсгээр үлдээж бас болно шүү.